Самцхан үзэгчдээ та бүхэн орой амралтаа идэхэд өнгөрүүлж байна уу? Өнөөдөр аймаг орон нутгад болж өнгөрсөн онцлох үйл явдлыг хүргэхээр оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн дугаар эхэлж байна. Эхний мэдээ. За 1-р сарын 13-ны энэ өдөр Монгол улсын ардчилсан үндсэн хууль батлагдсны 24 жил яваа тохиож байна. За энэ хууль нь 1992 онд батлагдахдаа Монгол улсыг ардчилал, зах зээлийн харилцаанд шилжүүлснээр онцлогдсон. 1992 оны 1-р сарын 13-нд Ардын хурлын депутатууд Монгол орны үндсэн булан бүрээс сонгогдож шинэ үндсэн хуулийг боловсруулах, батлах, хүндтэй үүрэг хариуцлагыг биелүүлж байсан төгтөө. Манай аймгийн хувьд тухайн үед 5 төрөгөөс 5 депутат гаргаж явуулж байсан юм. За манай улс нийтдээ 4 удаа үндсэн хуулиа баталж байснаас 1992 оны ардчилсан үндсэн хууль нь нийт хүн ам тэдний үзэл санааг тусган илэрхийлсэн, Монгол улсыг ардчлал, зах зээлийн харилцаанд шилжүүлэх эрх зүйн үндэс суурийг тавьж нийгмийн хөгжлийн цаашдын чиг хандлагыг тодорхойлж өгсөн хууль гэдгийг хэлж байна. За үндсэн хууль гэдэг бол улс орны одоо эх хууль байдаг тийм ээ. За хууль зүйн шинжилх хоронд авч үзэхдээ үндсэн хуулийн тухай ойлголтыг бол хоёр талаас нь авч үзэх юм байна. За юуны үндсэн хууль гэдэг бол нэгдүгээр нь тухайн улс орны одоо нийгмийн үнэт зүйлсийг бол хуульчлан баталгаажуулж өгдөг юм, улс төрийн баримт бичиг гэж нэрлэгддэг. А нөгөө талаас бол үндсэн хуулийг тухайн улс орны одоо хуулийн тогтолцооны эх тийм ээ, эх хууль гэж ингэж авч үздэг байна. Тэгэхээр манай Монгол улсын одоо 92 онд батлагдсан Монгол улсын шинэ үндсэн хууль бол Монгол улсыг ардчлал, зах зээлийн харилцааг шилжүүлэх, нийгмийн нэг тогтолцооноос нөгөө тогтолцоонд шилжүүлэх энэ одоо эрх зүйн үндэс суурийг тавьж нийгмийн хөгжлийн одоо цаашдын чиг хандлагыг тодорхойлж өгсөн ийм одоо үндсэн хууль байгаа. Тэгэхээр энэ шинэ үндсэн хуулийнхаа дагуу Монгол улс 24 жилийн турш одоо хөгжиж одоо нийгмээ зохион байгуулж төр улсаа одоо төхнүүлж ирсэн ийм одоо түүхтэй. 1992 оны үндсэн хуулийн нэг гол онцлог нь хүний эрх, эрх чөлөөний асуудлыг онцгой тусгаж өгснөөр онцлогтой. Энэ утгаараа манай улсын 1992 оны үндсэн хууль дэлхийн жишгт хүрсэн хууль хэмээн эрдэмтэн судлаачид үздэг байна. За үндсэн хуулийн өдрийг тохиолдуулад улс орны болон аймаг орон нутгийн хэмжээнд тодорхой олон ажлууд зохион байгуулагдж байна. Манай аймгийн тухайд шинэ үндсэн хуулийн үзэл санааг нийтийн хүртээл болгох соён гэгээрүүлэх чиглэлээр олон талт ажлууд зохион байгуулагдсан юм. Дараагийн мэдээ. За өнгөрсөн оны 5-р сард хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулийн шинжилэлт найруулга батлагдсан. Үүнтэй холбоотойгоор хөдөлмөрийн яамны төлөөлөл аймгийн удирдлагуудтай хамтран ажиллах гэрээнд гар хэмжээг зурчээ. За өнгөрсөн оны 5-р сард хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулийн шинжилэлт найруулга батлагдсан. Үүнтэй холбоотойгоор хөдөлмөрийн яамны харьяа хөдөлмөрийн эрүүл мэнд судлалын төвөөс томилогдсон ажлын хэсэг манай аймагт ирсэн байна. За дээрх ажлын хэсэг өнөөдөр манай аймагт ажиллаж буй хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн 3 талт холбоотой хамтран ажиллах гэрээ байгууллаа. Уг гэрээнд үндсэн 4 чиглэл туссан байна. Тухайлбал хуулийн хэрэгжилтийг хангах, ажлын байрны үнэлгээ хийх, ажилчдыг урьдчилан сэргийлэх үзлэгт тогтмол хамруулах болон судалгааны ажлыг хамтарч хийх чиглэлээр гэрээ байгууллаа. Гэрээний хэрэгжилтийг жил бүр дүгнэх юм байна. Архан аймагт ажлын хэсгийн баг 3 хоногийн ажлын томилттой ажиллагаа үйл ажиллагаа төс шатанд орж байна. За Архан аймгийн хэмжээнд хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн тухай хуулийн хэрэгжилт төрийн болон төрийн бус байгууллагын уялдаа холбоог сайжруулах үйл ажиллагаа бол ерөөдөө сайн хэрэгцсэн байна. Архан аймгийн хэмжээнд үндэсний 3 талт хороо эрдэнэ төлөвшөөр хурлаар гарч энэ хурлын дагуу аймгийн захиргааны орлогч дараагаар өдөрдүүлсэн үндэсний 3 талт хороо ажиллаж байна. Энэ хороо бол төрийнхөө салбар хороод үйл ажиллагаанд бол нэлээд тийм удирдсан цохон байгуулсан сайн үйл ажиллагаа явуулсан байна. Гэвч хаашаа аж ахуй нэгж байгууллагууд дээр энэ үйл ажиллагаа бол нэлээд доголдолтой болж очсон байна. Энэ нь бол 2015 оны 5 сарын 14-нд хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн тухай хуулийн шинжилэлтийн холбоотой асуудал. Энэ шинжилэлтийн холбоотой асуудлын хэрэгжилтэн дээр цаашид 2016 онд яаж ажиллах вэ гэдэг тал дээр бид нар хамтаа ажиллах гэрээ байгуулж байна. Энэ гэрээ бол бид нар энэ үндэсний 3 талт хороотой хөдөлмөрийн эрүүл мэндийн судлалын төв хамтарч ажиллах гэрээ юм байна. Дөрвөн үндсэн чиглэл дээр хамтран ажиллах гэрээ гэж байна. За ажлын хэсэг манай аймагт хуулийн хэрэгжилт аль төвшөнд байгааг судлах зорилгоор 8 аж ахуй нэгжид ажиллажээ. Тэдний дүгнэж байгаагаар дээрх аж ахуй нэгжүүдэд хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн асуудал хариуцсан ажиллаж буй ажилтнууд нь хууль заасан шаардлагад нийцэхгүй байгаа юм байна. За дашрамдуртахад мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас гаргасан судалгаагаар 2013-аас 2015 оны хооронд манай аймагт үйлдвэрлэлийн 548 осол гарсан байна. За бусад орон нутгуудтай харьцуулахад үйлдвэрлэлийн ослоор амнасаа алдсан тохиолдол
баг гэж хөдөлмөрийн эрүүл мэндийн судлалын төвийн холбогдох албан тушаалтан нь ярьлаа. За гэхдээ манай аймагт эрүүл мэндийн асуудал буюу хөдөлмөрийн чадвар алдалт мэрэгчлээс шалтгааллах өвчллийн зэрэглэл улсын дунджаас өндөр байдаг байна. Таягд оргилцэг мэдээлэл хөтөлбөрийг үзэж байна. За манай хотын хэмжээнд 210 гаруй камер ажилддаг. За үүн дээр нэмж хотын орох гарах хэсгүүдэд дугаар илрүүлэгчтэй камер суурилуулж байна. За энэхүү камеруудыг удахгүй хүлээ авахар төлөвлөжээ. За манай хот руу орох болон гарах хэсгүүдэд дугаар илрүүлэгчтэй камер суурилуулах ажил явагдаж байна. За одоогор камеруудыг суурилуулсан бөгөөд инженерийн шугам сүлжээний холболт хийгдэж байгааг нь ингэснээр ирэх 7 өнөгт багтаан ашиглалтанд төлөө авахар төлөвлөжээ. Түүнчлэн энэ оны төсөвт камертай холбоотой хөрөнгө батлагдаагүй. Гэтэ аймгийн цагдаагийн газраас зайлшгүй камер суурилуулах шаардлагатай байгаа цэгүүдийн судалгаа гаргасан. Тиймээс тухайн цэгүүдийг камержуулахад зарцуулах хөрөнгийг удахгүй хэлэлцэх төсвийн тодтолд оруулахар төлөвлөжээ. За ерөнхийдөө бол өнгөрсөн онд орон нутгийн хөрөнгө оруулалтаар 60 цэгт 60 камер нэмсэн байгаа. За одоо орхон аймаг руу орж гэрч байгаа зайшгүй хяналттай хөстөс зүйлүүд дээр дугаар илрүүлдэг камер тавигдчихээн. Одоо ажил нь бол яг яд явагдчихээн. Камер бол суурилуулсан. Одоо зөвхөн инженерийн шугамшилж байгаа нэг жоохон холболттой ажлууд болсон. Энэ талаар бас баг орчих болов уу гэж бодож байна. За өнөөдрийн хувьд бол яг аймгийн хэмжээнд 203 камер ажиллагаатай байгаа. За 13 онд орсон камерууд дээр бол засвар үйлчлэх осны зайшгүй хийх шаардлагатай ажлууд байгаа учраас бидний зайшгүй хийх ёстой нэг 10 камерыг аваад үүсгэж компани Улаанбаатарт өгүүлсэн засвар үйлчлэх юмнуудыг хийж байна. Нэгдүгээр үйлрэлтэ багтаагаад гэж 3 сарын сүүлээр жоох өрн долоо авахлаар энэ тавигдсан бүх камерууд осны үйлчлэгийн ажлууд хэвтэн зэмрэлгэний үйлчлэгийн ажлууд хийхээр ингэж төлөвлөгдөж байна. Өнгөрсөн он шинээр 60 цагт камер суурилуулсан, ингэснээр хотын хэмжээнд 210 гаруй камер ажиллах болсон. Одоогөр аймгийн цагдаагийн газрын зүгээс 2013 онд ашиглалтанд орсон 10 камерт засвар үйлчилгээ хийж байгаа юм байна. За тасрамдуртахад манай аймагт хотын хэмжээнд камер нэмж суурилуулах ажилд 2014 онд 400 сая, 2015 онд 200 сая төгрөгийг тус тус зарцуулсан. Оргилцэг мэдээлэл хөтөлбөрийг сонгож үзэж байгаа үзэгч танд баярлалаа. Мэдээлэл хөтөлбөр үргэлжилж байна. За өнөөдөр аймгийн засаг дарга, хилтэс албатын дарга, сумдын засаг дарга болон орон нутгийн өмчит үйлдвэрийн газруудын удирдлагуудтай 2016 онд хамтран ажиллах Үрдүнгийн гэрээнд гар хэсэг зурчээ. Үрдүнгийн гэрээ байгуулах ёсгүй үйл ажиллагаа. Засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр төлөвлөгөө гэрээ байгуулах нэг үндэслэл нь болдог бөгөөд 2015 оны гэрээг аймгийн засаг дарга болон засаг даргын хамгийн газрын бодлогын хилцээс байгуулга нэг бүрээр бийжлэн оролцож дүгнэлээ. 2016 оны Үрдүнгийн гэрээнд тухайн байгууллагуудын бодлого, ажлын хариуцлагын асуудлыг тодорхой зааж өгөхийн зэрэгцээ. За энэ онд Эрдэнэ дот байгуулагдсны 40 жилийн ой тохиож байгаа учраас энэ түүх дайн үйл ажиллагаанд салбар байгууллагууд идэвхтэй оролцохыг онцлон тусгажээ. Ерөнхийд нь бол манай хилцээ агентлагуудын ажил маш сайн гэсэн үнэлтүүд явсан байна. 2016 оныхаа бид нар Үрдүнгийн гэрээ хийлээ. 2016 он бол тав бүгд мэдж байгаа орхон аймаг байгуулагдсны 40 жилийн ой, одоо онцлог жил байгаа. Энэний хүрээнд одоо бүтээн байгуулалтын ажлууд дээр сургуу оролцох, мөн байгууллагын агентлагуудынхаа гадналын үзмж, ногоон байгууллагын анхаарах, мөн хотынхаа төвчлөлтөд анхаарах, төсвийн хөвлийг цаанд биелүүлэх, мөн одоо 2016 бол олон хөвлүүд хэрэгжиж эхэлж байгаа жил байгаа шүү дээ. Төрийн өвчлөлтөнд бид аль болохоор бид нар зургийн үйлчлэгээ хүмүүс сурхаа үйлчлэх гэдэг нь доор шитэндээ, дунд шитэндээ иргэдэж хэрэглэгүү байх талаар бас өнгөрсөн онд би бас үүрэг өгчээсэн. Энийхээ бэлтгийн талаар хийсэн ажлуудыг бас дүгнэсэн байгаа. Төрийн үйлчлэгийг сайжруулах талаар ямар ажлууд хийсэн гэдгийг бас дүгнэлтсэн байгаа. Шинэ онд бас ялангуяа энэ үйлчлэгээний байгууллагад мэрэгжлийн хяналтын газар, нийгмийн даатгалын инглиц, доктор инглицгээд байгууллагууд иргэд аж ахуйн нэгдүүд бас хүндрэлтгчлуулах ганц хоёр зүйлүүд л гардаг. Харьцаанд ярьж юм уу, удаан үйлчлэх ч юм уу, энэ дээрээ бас онцгой анхаарах чиглэлийн үүргүүдийг бас өгсөн байгаа тус. Байгууллага нэг үрээр авч үзэж дүгнсэн, аймгийн засаг бийжлэн оролцсон. За ингээд бол гэрээнийхээ дүн гаргаад тэгээд 2016 оны Үрдүнгийн гэрээ байгуулах энэ үйл ажиллагаа зохион байгууллаа. За 2016 онд Үрдүнгийн гэрээнд ямар зүйлүүд одоо олжил тусч яах вэ гэхээр тухайн салбарын бодлогууд явж байгаа. Түүнээс гадна Эрдэнэ дот байгуулагдсны 40 жилийн тохион, энэ түүх дайн одоо арга хэмжээнд идэвхтэй оролцох, байгууллагынхаа өнгө үзмжийг сайжруулах, за мөн одоо ногоон байгууллагаа нэмэгдүүлэх гих мэтлэгээр тухайн байгууллагаас одоо шалтгааллах энэ ажлууд бол туссан. За мөн байгууллагын хэмжээнд гэмтэргээс урьдчилан сэргийлэх энэ ажлыг бол бас тусгайлж нэгэрэнд оруулж байгаа. За мөн төсвийн хууль тогтоомжийг одоо чанд мөрдөж ажиллах. За шилэн дансны хуулийг
одоо хэрэгжүүлж ажиллах энэ залтууд бас орж байгаа. Зөнгөрөгч оны үед авилах хүн суртал ашиг сонирхлын зөрчлөөс хол байх ард иргэдийг ажилдаа орлоготой байлгах, төр захиргааны байгууллагын үйл ажиллагаа ил тод байх гэх зэрэг зарчмыг хангаж ажиллах заалтууд гэрээнд төлхөө тусгагдсан байна. За энэ хүрд үнгийн гэрээнд бүрэн эрхийн хугацаанд сүүлийн жил байгуулагдж байгаа засаг даргын үйл ажиллагааны хэрэгжилт төлөвлөгөө аймгийн эдийн засаг нийгмийг 2016 онд хөгжүүлэхэд чиглэгдсэн гэрээ болж байгааг засаг дарга онцоллоо. Нэмжмдээлэхэд аймгийн засаг дарга нийтдээ 30 гаруй байгууллагын дарга нартай хамтран ажиллах үр дүнгийн гэрээ байгуулсан бөгөөд за гэрээг жил бүр байгуулдаг боломжлолтой. Таяг одоо оргил цаг мэдээлэл хөтөлбөрийг үзэж байна. За Шагдрын отхон билгийн нэрэмжит технологийн их сургуулийн нэрэмжит байгалийн ухааны бүсийн олимпиад болж өнгөрлөө. За энэ олимпиадад 6 аймгийн 400 гаруй сурагч оролцсоо. Шагдрын отхон билэг агсны нэрэмжит технологийн их сургууль ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчдын дунд байгалийн ухаан математикийн бүсийн олимпиадыг анх удаа зохион байгууллаа. Тус олимпиадад Дархангай, Хөвсгөл, Булган, Дархан, Сэлэнг, Орхон аймгийн 26 сургуулийн 400 гаруй сурагч оролцож оюун ухааны өрсөлдүүлсэн байна. Математик байгалийн ухааны хичээл нь технологийн сургуулийн гол суурь хичээлүүд болдог тул ийхүү эдгээр хичээлийг сонгочээ. Энэхүү олимпиадад тэргүүн байр эзэлсэн сурагчдад тус сургуулийн лицей сургууль суралцах эрх болон бакалаврын боловсролыг хөндөлбөргүй эзэмших эрхийг олгохоор болсон байна. Энэ оюутны сурагчдын маань яг олимпиад бэлдэж байгаа материалыг бол манай юуны комс дамжигдж байгуулагдсан байгаа. Энэ комсоос бол одоо Улаанбаатар хотдох мэрэгжлийн одоо холбоодуудтай ярьж тохирсон эднээс судалдаж авсан юм материалууд байгаа гэж ойлгож байгаа. За энд бол мэдээжийг одоо мэдлэг цорилсан одоо шинжлэх ухаан гэдэг юм яригдж байгаа энэ нагсаг үед бол бид нар одоо ялангуяа инженерийн боловсролыг одоо нэлээд амжилт дөхөө болгох онолт дан онолтох биш тийм ээ. Яг одоо хүүхдүүд биеэр гараараа одоо лабораторид хийж сурдаг чаддаг энэнийх нь одоо мэдлэг мэрэгжлийг бид нар өөрийнхөө сургууль дээр төвлөрүүлэх татаж одоо ялангуяа хангаан бүсийн хүүхдүүдийг одоо Улаанбаатар руу гэдэг ч юм уу одоо нэлээд хол хол иймэрхүү газар явуулаад иймэргүү одоо эрдэмтдээ одоо төвлөрүүлэх ийм одоо үйл ажиллагаа зорилгын үүднээс бол энэ одоо ажлыг санаачлан зохион байгуулж байгаа. За дээрх олимпиадыг жил бүр уламжлал болгон зохион байгуулахаар төлөвлөж байна. Математик байгалийн ухааны хичээлийг шимтэн судлах нь ирээдүйн сайн инженеруудыг бэлтгэх нэг алхам болно гэдгийг хэлж байна. За энэ удаагийн олимпиадыг зохион байгуулахад хэд хэдэн анхаарах зүйл байсныг хэллээ. Тухайлбал өвлийн эд хүүтэн хэлсэнтэй холбоотойгоор хөдөө орон нутгаас оролцогчдын тоо бага байгааг нь тиймээс дараагийн удаад үүнд анхаарна гэдгийг зохион байгуулагчдын зүгээс онцоллоо. Улсын хурлын хууль зүйн байнгын орооны өнөөдрийн хуралдаанаар иргэний хуульд өөрчлөлт оруулах тухай, үйл хөдлөх хөрөнгийн барьцааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн зүйлүүдийн хилцэх эсэх асуудлыг хилцлээ. Уг хуулийн зүйлийг баталснаар ипотекийн 8% зээл үргэлжлэх, зээлийн хүү буурах нөхцөл бүрдэх юм. За өнөөдрийн хуралдаанаар уг хуулийн зүйлийг хилцэх эсэх асуудлыг хилцэхэд үг хэлж асуулт асуух гишүүн байсангүй. За улмаар улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцгийг дэмжлээ. Улсын хурлын дарга гардчилсан намын дарга Инх бол уг хуулийн төслийг цагаан сараас өмнө баталснаар ипотекийн зээлийг үргэлжлүүлэх боломжийг бүрдүүлнэ хэмээн мэдгдсэн. Түүнчлэн зээлийн хүүг 8-5% хүртэл буулгах боломжтой гэдгийг холбогдох албаныхан онцолж байгаа юм. Дэлхийн нүүрсний хамгийн том хэрэглэгч Хятад улсын нүүрсний импорт 2015 онд 29.9% буурч 204.6 сая тонн болсныг тус улсын гайлын ерөнхий газар мэдгдлээ. Үүнд эрчим хүчний нүүрс, лигнит, коксчх нүүрс багтаж байна. За энэхүү Хятад улсын нүүрсний импорт 2011 оноос хойш хамгийн бага хэмжээнд хүрлээ. Тус улсын нүүрсний хэрэглээ буурсныг эдийн засгийн өсөлтийн удаашрал, хүлэмжийн хин ялгарлаа бууруулах бодлого, дотоодын олборлолт илүүдэлтэй байгаа зэрэгтэй холбон тайлбарлаж байгаа юм. За гэхдээ өнгөрсөн сард тус улсын нүүрсний импорт 1764 сая тонн байсан нь өмнөх оны мөн үеэс 35.19% бага тун хэдий ч өмнөх сарынхаас 9% өндөр үзүүлэлт юм байна. Нүүрсний импорт 12-р сард өссөнд өвлийн хүйтэн чангарсан нь тодорхой хэмжээнд нөлөөлчээ. Хятадын нүүрсний худалдаа авалт энхүү огцон танагдсан ч төмрийн хүдэр, цэсийн хүдэр, баяжмлын импорт өмнөх онд нэмэгдсэн дүнтэй гарлаа.
За нийгмийн даатгалын үндэсний зөвлөл тогтоол гаргаж эрүүл мэндийн даатгал төлдөг иргэдийн жилдээ авах тусламж үйлчлэгээний мөнгийг нэмсэн талаар өнөөдөр хүн амын өвчл нийгмийн хамгааллын яамнаас мэдээллээ. Эрүүл мэндийн даатгал төлдөг иргэн улсын болон зарим хувийн эмнэлэг эмийн сангаар үйлчлүүлсэн тохиолдолд даатгалын сангаас хэвтэн эмчлэх, тусламж үйлчилгээ, амбулаторийн үйлчилгээ, оншилгоо шинжилгээ зэрэг эмчилгээнээс гадна өрх сум багийн эмчийн жороор олгох 134 нэр төрлийн эмийг хөнгөлтөө үнээр авах зардлын тодорхой хувийг авдаг. Ингэхдээ жилд 1.8 сая төгрөгийн тусламж үйлчилгээний зардлыг эрүүл мэндийн даатгалын сангаас гаргах хэрэгтэй байсныг энэ сарын 1-ээс эхлэн 2 сая төгрөг болгон нэмэгдүүлжээ. Түүнчлэн өндөр өртөгтэй зарим мэс засалт хэрэглэх 80 гаруй нэр төрлийн эмнэлгийн хэрэгсэл протезийн үнийн 75 орчим хүртэл хувийг даатгалын сангаас хариуцсан төлдөг. За тухайлбал зүрхэн суулгах пейсмейкерийн вакцины үнэд даатгалын сангаас 5 сая 484,000, түнхний хиймэл үе хийлгэхэд 5 сая 250,000, өвдөгний хиймэл үе хийлгэхэд 4 сая 875,000 төгрөгийг даатгалын сангаас төлдөг ажээ. Ариун цаг мэдээлэл хөтөлбөрийн 21 цагийн дугаарын турш бидэнд хамтаас үзэж та бүхэнд баярлалаа. Та бүхэн өөрөө амралтаа идэхдээ өнгөрүүлээрэ. Маргааш шинэ цагтаа шинэ мэдээ мэдээлэлтэйгээр эргээд уулзцгаая. Баяр та үзэгчдээ.